За 17 бодлогыг бодъё. Хамгийн 17. За энэ ихтгэж хэсгийг бодлоо. Энэ x квадрат, энэ x квадрат байна. Тэгвэл x квадратыг шийдгийг одоо бүлгэлж байгаа. X квадрат хаалтыг гаргачих. Тэгэхээр 4x зэрэгтээс хассан 4 болно. За эндээс хасах 4 гаргачих. Энэ чинь 4-ийн хүч 4x шүү дээ. Тэгэхээр 4-ийг хассан 4-ийг хаалтыг гаргахаар 4x-ээс хассан энэ 16-аас 4-ийг гаргахаар 4 болно. Тэнцүү бий болно. За эндээс 4x-ээс хассан 4 дахиад энэ хоёрыг ерөнхий үржим хаалтыг гаргачих юм бол x квадрат хассан 4 үсгийн үрж болно. За эндээс 4x тэнцүү 4 x квадрат тэнцүү 4 үсгийн 2 хэвшүүлж чинь. За энэс x тэнцүү 1 хас 2 гэсэн шийдэл боллоо. За энэс шийдвэлийн квадратуудын нийлбэрийг олох хэрэгтэй. Тэгэхээр чинь энэний квадрат 1, энэний квадрат 4, энэний квадрат бас 4. Тэгэхээр ингээд квадрат нийлбэр 9 болж гарч байна. 9 болж. За тэгэхээр хариултан дээр 9 гэх юм аа. Тэр C хариултан зөв байжээ. C хариултан зөв байж. За одоо энэ хамгаалал B-ийн 17 дээр бодъё. B-ийн 17. За B-ийн 17 5x зэрэг үржим x квадрат хассан 5x дээр нэмэх зэрэг нэмэх 125. Тэнцүү 25x квадрат. За мөн шийдвэрлэлийн квадратуудын нийлбэр болох хэрэгтэй. За тэрнээс би 5-ын x квадрат хаалтыг гаргачих юм бол юу болох вэ гэхээр 5-ын x зэрэгтээс хасах нь 25 болох юм байна. За эндээс мөн хасах нь 5 гаргах юм бол 5-ын x зэрэгтээс 25 болно. Тэнцүү тийм болно. За эндээс энэ x квадрат нь 5 гэдэг чинь x за энэ шууд шийдвэр бичиж. За x квадрат хасах нь 5-ын үржим 5x зэрэгтээс 25 тэнцүү гэсэн чинь. За ийм шийдэл бол энд чинь нэмэх хасах язгуурын дор 5 нөгөөх нь бол яг 2 гэсэн шийдэл. За энэ 3 шийдлийн квадратын нийлбэхээр энэний 5 дахиад нөгөөх нь 5 дахиад энэний 4 тэгээд 14 гэсэн шийдэл. Юу гарах квадратын нийлбэр 14 гэж гарч байгаа юм байна. За 14 гарснараа A хариултан бас зүг байжээ. За C-ийн 17 бас адилхан хангалттай болчихно. C-ийн 17 явах гэхээр 7-гийн x зэрэгтийн үржим x квадрат хассан 7-гийн x дээр нэмэх зэрэгт нэмэх 49 тэнцүү 7 үржим x квадрат. За үржлэгэн болгон задлах нь бас шийдлийн квадратын нийлбэр болох хэрэгтэй. Үржлэгэн болгон задлах нь ийм болно. За 7x квадрат гаргахад 7-гийн x-ээс хасах нь 7 болно. За тэгэхээр энэс яг хасах нь 7 гаргахад ийм болно гэж байна л да. Энэ 7-гийн x квадрат гаргалаа гэхээр x квадрат хасах нь 7 юм уу да. Яг энэ хассан 7 гаргачихад 7-гийн x-ээс хассан 7 үлдэн тэгээд хас 7 чинь гарч. За энэ тэнцүү x юм. За тэгэхээр энэ чинь нэмэх хас язгуур 7 гэдэг чинь квадрат нийлбэр 7 нэмэх 7 нэмэх. За энэних чинь нэг квадрат нийлбэр тэгэхээр 15 болж байна гэж. 15 гэдэг маань манад бол C хөлбөрийн хариу 15 гарна гэдэг бол C хариултын зүг байсан байна. За D-г одоо D-г адилхан. D-г 17 гэдэг бол юу авах вэ? За 6-ийн x-ийн үржим x квадрат хасах нь 6-ийн x дээр нэмэх нь 36 тэнцүү 6x квадрат. За эндээс x квадратыг хаалтны өмнө гаргах юм бол x квадрат хаалтны гаргах юм бол цаана юу авах вэ? 6-гийн x-ээс хасах 6
За энэ шууд юм. 6-гийн 1-ээс хассан 6 гэж чинь шууд энэ төрөөр гарч ирэхээр эхнээс гарсан юм бол x гараад дараагаас гарсан юм хассан 6. Хассан 6 үзүүлээ. За эндээс гарсан шийдвэр нэмэх 1 энэ квадрат 1. Эндээс гарсан шийдвэр нэмэх хас 6. Квадрат болохоор нэмэх 6 бас 1. Тэгээд 10. За эндээс 13 гардаг хариулт нь би хариулт нь зүг байжээ. За эндээс тэгээд 14 бодлоо. За гол санаанууд яг гэхээр энэ тэгшлийг төсөөлт 4 нэмэгдэх байна. 4 нэмэгдэх нь яг энэ ижил ерөнхий одоо өрсөлдөхтэйгээр бүлгэж байгаа. Тэгээ өрсөлдөх болгон задлаа. Тэгээ тус үлдэлтэй зөвлөмж ийм хоёр шиг гарна. За гарсан хэдэн дараа квадрат зэрэгцүүлэг нэмэгдэл манай бодлого дуснаа. За ингээд 17 бодлого бодлоо.